Бид ер нь энэ гадаад үрийн хэмжээг хязгаарлах, бууруулах талаар тууштай бодлого авч хэрэгжүүлэх ёстой. Аль болохоор биднээс энэ дотоодынхоо нөөц боломжийг дайчлах талаар нэлээд онцгой анхаарал хандуулж ажиллах зайлшгүй шаардлага байна. Эрх хонд хугацаа тулдсан төлөх ёстой гадаад үр байгаа. Энэ үнийг одоо бид яг нарийндаа дахиад зээлийн хэлбэрээр төлөе гэж бодож байна уу? Эсвэл дотоод их үсвэрээс төсвөөсөө дайчилж төлөе гэж бодож байна уу? Нэг. Хоёр дугаарт өрийн хэмжээ 5.8 их найдаар нэмэгдэж байгаа юм шиг харагдуулаад ороод ирдсэн. Тэр нь хуулиар зөвшөөрөгдөж байгаа таацныхаа төвшөнд аваачаад тавьчихад байгаа байхгүй юу? Гэтэл ирэх жил ер нь яг хэдийн хэмжээний юм юунд зориулж авъя гэсэн бодол байгаа байгаа юм бэ? Тэр тоогоо нэг тодорхой хэлээч гэж. Тэгэхээр би бол дотоод их үйлсүр талаан дайчлахын тулд банкны системийн их үйлсүрийг дайшилж болмоор юм шиг байна. Бонд гаргах хэлбэрээр. Энийг баахан сангуудын үлдэгдлийг ер нь арилжж өгөхгүй гэдэг юм уу эрсдэлт оруулаад байгаа юм аа бонд гаргах хэлбэрээр бас дайчилж болмоор юм шиг санагдаад байгаа миний бодлоор. Дээр нь шууд хөрөнгө оруулалтыг бид нэлээ их дэмжмээр байгаа. Бид чинь хөгжлийг дэмжсэн дид бүтц тал руугаа нэлээ их зээл юмнууд аваад яваад байгаа улсууд шүү дээ. Тийм учраас ерөөсөө энэ талдах хөрөнгө шууд хөрөнгө оруулалтынхаа хэмжээг нэмэгдүүлэх юм бол энэ буурах болцоо боломж байгаа гэж ингэж хараад байгаа. Энэ талаар ер нь ямар бодол чиглэл байна уу гэдэг нэг асуудал. За төсвийн хүрээний мэдэгдлийн хувьд бол эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийн байж болох л одоо хэмжээ сүйдэлтэй. Энэ тэрнээс дурын тоо тавигдаач ороод ирчдэг зүйл биш. Жишээ нь бид үнийн өсөлт инфляцийг 8% барий гэд ингэ оруулаад ирлээ. Нөгөө хөгжлийн төлөвлөгөөн дээр 2 дээр нэмэх нь хасах нь 6 дээр нэмэх хасах нь 2 гэсэн ийм үзүүлэлт явж байгаа. Тэгвэл 8-д барихын тулд бид Монгол банк ямар арга хэмжээ авах вэ? Засгийн газар төсвөөрөө дамжуулж ямар арга хэмжээ авах вэ? Өргөн хэрэглээний энэ бараа бүтээгдэхүүнийхээ нийлүүлэлтийг ямархуу бодлого зохицуулалтаар хангаж байж бид өнөөдрийн одоо байж байгаа тэр 14.4-ийг ер нь 8-д ирэхчил бариад явах болцоо бүрдхийн гэдгийг яа төсөөлөд байна вэ? Юу хийх юм бид энийг хангахын тулд? Зүгээр тоо тавьдаг биш л дээ. Энэ тоог хангахын тулд бид тэр үнийн өсөлтийг бий болгоод байгаа гэдэг юм уу, инфляцийг бий болгоод байгаа хүчин зүйлүүдийг өөрийн сааруулах бодлогын үйл ажиллагааны арга хэмжээ авч байж л наадах чинь тэр зохистой төвшөндөө баригдаж явдаг ийм л үзүүлэлт шүү дээ. Тэгэхээр энэ талаар юу хийх юм бэ гэдэг асуудал. Дараагийн нэг зүйл төсвийн алдагдлыг бууруулах чиглэлээр бид юу хийх? За одоо бол тоо байгаа тавьдсан байгаа. Ер нь энэ төвшөнд нь бас бид хямралт нөхцөл байдал гэдэг юм уу тооцогдоогүй эрсдлүүд байна гэж хараад байгаа учраас ер нь ямархуу байдлаар энэ үнийгээ илүүтэй барих хэрэгтэй гэж. Тэгэхээр би бол бодоод байгаа. Орлого нэмэгдүүлэх бололцоо боломж ер нь бид яа тосч үзээд байна. Өнөө хил гайлын нэвтрүүлэх чадвар дэд үтсээ хөгжүүлэх замаар нүүрслэлч экспорт эрхчилд яаж нэмэгдэх юм? Баахан төмөр зам тавьдсан шүү дээ. Асуухаар бид одоохон холбох гэж байгаа, ашиглалтанд оруулах гэж байгаа гэдэг. Тэрүүгээр дамжиж юу гарах вэ? Оюу талгай далд уурхайгаас бид хэдийн хэмжээний юм нэмэгдэж орж ирэх юм? Орлого талд ямар үзүүлэлт бий болох гэдэг? За шууд гүшүүний асуултууд саналуудтай ерөнхийдөө санал нийлж байна. Бид ийм хүнд үед дотоод үйл болцоо ашиглаж эдийн засгийнхаа одоо алдагдал одоо үүссэн энэ хомсдлыг нөхөх ёстой юм байна. Ер нь яг том утгаараа бол энэ ковидын үед энэ дайны үед ч тэр улс болгон болон өөр өсөлтийн сул талыг олж харлаа. Нөгөө даяарчлал гэж яваад байсан бид биенээс ямар их хамааралтай болсноо олж харсан байна. За ингээ хэл хаагчаар бид нар юун дээр болохгүй байгаа гэдэг дээр юун бидэнд том шок үүсгэж өгнө гэдгийг харсан баг. За тийм ч учраас дотоод нөөц гэдэг дээр одоо үнсний асуудал чаригдаад ирсэн баг. За таны ярьж байгаа яг дотоод нөөц буюу одоо нэг хөрөнгийн зах зээл дээр мөнгөний зах зээл дээр харагдж байгаа энэ төгрөгийн дотоод нөөцийг одоо дайчилж энэ төсвийн хэрэгцээнд төсвийн одоо ялангуяа гадаад өр дээр ашиглах боломж байгаа юм биш үү гэж хэлж ийн л да. Тэгэхээр бид нэ гадаад өрөө төлөхийн тулд дотоод зах зээл дээрээс төгрөгөөр татаад за тэрийгээ төв банкны валютын нөөцөөр одоо ашиглаад гадаад өрөө төлчих юм. За энэ бол гадаад
валютын нөөц төр одоо маш том үрийн дарамт авчирна. Маш том одоо сөрөг дарамт авчирна. Тийм учраас бид аль болох дотоод нөөцөө хөрвүүлж гадаад валютыг гадаад өрөө төлдөг энэ хэлбэр рүү явж орчих واخ хэрэгтэй. За ирэх жил бид аль болох одоо төсөвдөөс өмнөх жилүүдээс илүү төлхөө төлөхийн тулд төсөв одоо таны сайн яг хэлдэг тэр төсвийн бүтц буюу зардал тал дээр томоохон өөрчлөлтүүд хийх хэрэгтэй. Томоохон шинжилтүүд хийх хэрэгтэй. За урсгал зардал дээр одоо таналт хийх, хэмнэлт хийх, за хөрөнгө оруулалтууд дээр одоо мөн одоо өргөн хөрөнгө оруулалтууд, шаардлагагүй хөрөнгө оруулалтуудаасаа татгалзах. За аль болох одоо өмнөх жилүүдийнхаа дамжсан шилжсэн төсвийн хөрөнгө оруулалтуудыг төлхөө хийж барагдуулах, шин одоо эрсдэл үүсэхгүй байх. За мөн одоо халамжийг зорилтод бүлгэр рүү чиглүүлэх гэсэн ийм томоохон зорилтуудыг тавьснаар бид ийм орон зай гаргана л гэсэн үг. За орлого тал дээр бол одоо энэ тавьж орж ирсэн дүн бол нэлийн тулцсан дүн байгаа. Нэлийн тулцсан дүн байгаа. Энээс тэйш нэмэгдүүлэх боломж бол маш хомсдол, маш хомсдол та. Жишээ нь сайн таны дурддаг оюутан хөв жишээ нь бид нар бас тулцлалд оролцсон байгаа. Оюутан хөвд одоо хойтон 23 оны 6 сараас эхлээд тал дурхын ашиглалт эхэлнэ. Эхэлнэ. А оргил үе нь бол 28, 29, 30 онуудад тохионо. За эргэжил ихэлснээр сүүлийн анхс жил бол нийтээ нэмэх нь одоо байгаагаасаа нэмэгдэл нь 100 мянган тонн хүдэр нэмж экспортлох. За эндээс одоо нэмж орж ирэх орлого л одоо тооцоологдно гэсэн үг юм байна. За тэр 8% инфляц байна. Тэгэхээр тэр 8% инфляц бол ийм шүү. 23 оны 8% инфляц гэдэг нь 24 оны гүйцэтгэл дээр суурилсан 8% инфляц юм байна. Хэрвээ одооныхоос ингэж арах юм бол энэ чинь 14 нэмэх нь 8 гэдэг нь чинь баг 22 гэж тооцогддог байхгүй. Тэгэхээр хойтон 8% инфляц төр энэ жилийн гүйцэтгэл дээр суурилж ингэж зорилттой түвшингөө 50 гэдэг дээр бол би Монгол банкны энэ оруулж ирсэн тоог бол үлэн зөвшөөрлөөс харахгүй. Ингэж зорилт түвшингөө тодорхойлж энэний ардаас төсөв мөнгөний бодлого үйлдэж явна гэж ингэж харж байгаа. За энэ удаагийн инфляцийн бүтц бол эрэлтийн гэхээсээ илүүтэй одоо нийлүүлэлтийн шокноос болсон ийм инфляц байна. Одоо таталт хомсдолтой байна. Дээрээс нь орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн бүрэнд одоо гадна талтай инфляц шингэсэн. Өөрөөр хэлбэл бид инфляцийг давхар импортлж байгаа ийм инфляц байгаа учраас засгийн газрын зүгээс одоо төлбөрийн тэнцэл дээр импортоор оруулж ирж байгаа энэ бараа бүтээгдэхүүн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний энэ одоо тээвэр логистикоос үүссэн хомсдол дээр түлхүү одоо ажиллаж энэ инфляц дээр төв банкны зорилт дээр нэмэр болох ийм шаардлагатай байна.